Улсын их хурлын гишүүд сонгогчид Эрдэнтений Ард Түмнийг төлөөлөөд ерөнхий тодорхой ерөнхий зүйлүүдийг асуудаг. Та нар бол наривчлсан тоо баримттай хариултнаа гэж би ойлгоод байгаа. Эсвэргээр нь би наривчлсан тоо баримттай зүйл асуугаад байдаг. Та нар ерөнхий займчлуулсан хариулт өгөөд байх юм. Өнөөдөр энэ хөгжлийн төлөвлөгөө гэдэг бол мөрөөдлийн жагсаалт биш шүү дээ. Та нар зөвхөн мөрөөдлийн жагсаалт гэж хэлчихэж энэ дээр би маш тодорхой гурван асуулт асууж байгаа. Нэгдүгээр Засайлуулах, цэвэршүүлэх үйлдвэрийг би бариулахыг хүсэж байгаа. Та нар оюу толгойн төсөл шиг луврын гэрээ болох гээд байгаа юм шиг ерөнхий яриад байна. Асууж байгаа юм гэвэл Шу Коушан гэдэг тэр технологич нь хаан туршигдсан үйлдвэрлэлийн туршилтын тайлан гарсан уу? Ямар гэрээ байгуулсан, хэдэн төгрөг тушаасан бэ? Эрдэнтений инженер техникийн ажилтнуудын цалингаас та нар хомсолж яагаад энэ мөнгийг тушаасан? Энийг яагаад дэлгэрэнгүй хариулахгүй байгаа юм бэ? Хоёрдугаар асуулт нь та нар жилдээ 193 тонн таны надад ирүүлсэн тэзүүдээр байгаа. 193 тонн ESO3 буюу хүхрийн хүчлийн бороогоор Эрдэнэ булганы нутаг дээр оруулахаар ийм тэзүү байна. Энэ хортой юу, хоргүй юу? Урамл ногоон зүгээр ургах уу? ESO3 энэ маш хортой аюултай зүйл. Энэ дээр байгаль орчны дэлгэрэнгүй тооцоо гарсан уу гэж асууж байгаа. Гуравдугаар эдийн засгийн хувьд энэ алдагдaltaй байна. Миний харж байгаагаар жилийн 24.3 сая долларын алдагдaltaй байна. Илэгдэл хорогдлын зардлыг хідээр тооцсон юм бэ? Энэ нууц биш. Энэ ард түмний төсөл. Эрдэнтений инженер техникийн ажилтнуудын мөнгөөр босч байгаа төсөл. Яагаад нуугаад байгаа юм? Энэ дээр тодорхой хариулах хэрэгтэй. Аль болохоор тэр салбарыг удирдж байгаа хүмүүсийн нэр үндэд нь халтчихгүй шиг, хүний нэр ярьчихгүй шиг асуудлыг ярих гэж оролдож байхад та нар яасан их займчлуулт юм бэ? Ийм тодорхой бус ийм байдлаар байхад та нар өөрсдөө энэ төслийг дампууруулж яах гэсэн үг? Засайлуулах үйлдвэрийг та нар өөрсдөө энэ монголчуудын мөрөөдлийг зогсоож яах гэсэн үг? Ямар ч тооцоо судалгаа байхгүй байна. Асуугаад байхад хариулахгүй байна. Өнөөдөр та нар үсээ ирүүлсэн энэ тоо судалгаанууд байна. Энэ дотор юу ч байхгүй учраас би асуугаад байгаа шүү. Хариулж байгаа нь маш ерөнхий. Хүн доромжилж байгаа юм шиг. Намааг биш ээ. Сонгогчдыг Монголын ард түмнийг одоо доромжилж болохгүй. Оюу толгойн төсөл дээр та нар бол гой гой мөрөөдөл ярьж хагаад яг детал руу яг тэр гэрээний зүйл залт руу орохгүй явсаар байгаад бид яаж амаараа шороо өнгөж одоо дампуурж байгаа вэ? Яг энэтэй адилхан Эрдэнтений төшөглсөн ГОК-ийн засайлуулах цэвэршүүлэх үйлдвэр дээр эдийн засгийн алдагдaltaй байна. 30 жилийн хугацаагаар тооцох юм бол 742 сая долларын алдагдalt орохоор тооцоо гараад байна. Энэ дээр би тоо асууж байгаа. Намаа няцаагаад өгөөч гэж байгаа. Яагаад та нар энийг хариуцлагагүй хандж байгаа?